төргийн 20 цаг 30 минут болсон. Байн сэнийгт бий. Би хайфи ярьсгын цаг эхлэхэд бэлэн боллоо. Бидний энэ удаагийн зочин Улсын хурлын гишүүн, Улсын хурлын дэд дарга Одон Түя оролцож байна. За, орон мэнд төргий. За, баярлалаа. Та бүхэндээ бас орон мэнд төргий. Улсын хурл өнгөрсөн 7 өнөгт 2022 оны төсвийн тодтоглолыг батллаа. Тэгэхээр энэ удаа яг химнэлтийн төсвийн тодтогдол оруулж ирлээ гэсэн боловч яг хэмнэж чадсангүй гэдэг асуудал байна л да. Та тэгэхээр төсвийн тодтоглолыг ерөөхдөө нь харуул яг Монгол Улс төсвөө зөв цагт нь химнэлт хийж тодтогч чадсан гэж бодож байна уу? За тэгэхээр ер нь химнэлт хийх нь бол өөрөө зөв ба гэхдээ зөв цагт нь хийснэ үгүй л би буруу гэж хэлнэ. Яг тэгэхээр ер нь энэ ковидын одоо ковид чинь улс орнуудад эхлээд л явж ах үед бол бид нар одоо энэ Bloomberg-ээр байнга одоо тэр улс орнуудын эдийн засгийн үйл ажиллагааг ингээд ажиглаад байхад улс орнууд зардлаа хамгийн түрүү таньчихсан. Ковидын үед ерөөсөө зардлаа танаад яагаад тэр орлого багасдаг учраас зардал дээр нилээд олжсэн. За тийм учраас сая 20 оны тодтгол, 21 оны төсөв тодтгол, 22 оны төсөв тодтгол гэдэг энэ олон удаа төсөв хэлцэхэд одоо манай арчсан намын бүлгээс хамгийн голд одоо хэлсэн шаардлага юу вэ гэхээр үгүй ээ ковидын үед бол ийм их орлого олохгүй шүү. Наад орлого чинь хий хоосон хөөстэй орлого шүү. Бити ингэж ийм хөөстэй орлого тавиа. За мэдээж би илүү сайн. За биэлэхгүй магадлал бол ер нь 90% таа шүү. Тийм учраас зардлаа танаа чи юу ийм амар одоо тансаг зардлуудтай юм бэ? Эн чинь бүр би үед ч тансагтахаар зардлаа ковидын үед ингэж болохгүй гэдэг хэлсэн. А тэр үед бас ингээд зөв дүгнэлт хийгээд үнэхээр нөгөө эрсдлээ төрүүлж тооцоод зардал хандсан бол ийм байдалд орохгүйсэн. Өнөөдөр бас энэ их олон хүнийг ингээл оронтоо халах гэх юм ийм асуудал гарахгүй байсан. Тэгэхээр бид нар юмыг дандаа өнгөрцөн хоньдоо гал асгаар л гал унтраадаг маягаар ингэж явдаг. Улс төрийн улс төрчд бол дандаа алсыг харсан ийм стратегтэй байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Гэхдээ нөгөө чамлахар чангатах бас нилээдгүй зүү зүйлийг одоо химэнж байна. Өөрөөр хэлбэл бидэрт нэг тийм цохилт хэрэгтэй л дээ. Одоо химнэж ер нь энэ төсөв гэдэг чинь ингэж их одоо тансаглаж болтгүй юм аа. Төсвийн мөнгө гэдэг нь бол байнга одоо химэнж явах хэрэгтэй гэсэн энэ сэтгхүүг өөрөө суулгаад өгч байгаа нь бол өөрөө бас тий одоо төвшилттэй л тал байна да. Та эрүүл мэндийн салбарын төсөвдэр жишээлбэл химэлтийг шаардлахгүй гэд байр сууриа илэрхийлээд байсан. Ер нь бол эрүүл мэндийн салбараас 57 тэрбум төгрөгийн химэлтийг хийсэн. Нөгөө томхон имлэгүүдийн өргөтгөл одоо төсөөс хасагдсан байгаа л да. Энэ дээр миний хамгийн одоо гомцсон гэдэг юм уу шүүмжлэлтэй хандсан зүйл юу гэхээр үнэхээр яг нэрүүл мэндийн салбарын зардал гэсэн. Яа тэгэхээр ковид болонгууд ерөөсөө л улсаараа хүүх манай эрүүл мэндийн салбар чинь ийм билүү гэж бүгд гайхсан ш. Өө хөсөөт чинь одоо бүр ийм билүү. Одоо хавтар чинь ийм аймаар билүү. Яа нэ одоо имлгүүч чинь ийм зай завсаргүй илүү гэл энэ үеэр л их ярьсан. Яа тэгэхээр иргэдийн нөгөө бухимдал дээр тэр үед л за чухам хөөстэй эрүүл мэндийн салбартаа хамаг одоо хөрөнгө оруулалтуудыг хийнэ. Стар түмнийхээ эрүүл мэндийг бодоод өгнөл гэсэн сая ингээд бүгдийн тодтолоор ингээд асаж байгаа нь буруу. Тэгэхээр тэр тендер зарлаагүй байж болно. Асуудлууд нь утсан байж болно. Гэхдээ л ерөөсөө эрүүл мэндийн салбарын энэ зардлыг бол таньж болохгүй юм аа. Ялангуяа миний хамгийн сэтгэл зовж байгаа эхнэлхсэн эрүүл мэндийн төвийн одоо энэ асуудлаа тэнцэж ч одоо хөл гიშгих газар байдаггүй. Энэ нь за дээрэс нь одоо бид нар олон жил ярьж ирсэн гэрнтологийн төв, за нөгөө түлэнхийн төв гэл хүүхдүүч одоо маш их түлэгдэж очдаг. Тэгээд түлэнхийн төв нь өөрийн байргуу нураачсан. Ингээд тэр байгаа блокийнх нь газрын зармын зарчсан ч гэлөө. Улс үжиж ийм одоо бас арчааг байж болохгүй. Тэгэхээр энэ дээр айгүй үнэхээр бухимдал бол төрж байна. За манай Баянгол дүүрэг дээр бол бид бас Масын хурлын гишүүн одоо Эрдэнэ бид анх ерөөсөө энэ эрүүл мэндийн салбарын асуудлыг нэг цогцоор нь шийдчихээд ковидын өмнө азар одоо манайх энэ бүх эмнэлгүүд бэлэн байсан тул та бас улсын ачааллыгч одоо хамт хөнгөлсөн. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарын одоо байх ёстой тэр байр, ор, тоног төхөөрөмж гэдэг нь ямар олон хүний амь аварт юм бэ гэдгийг бол бид нар бол ковидоос л харж байна. Энэ дээр бол нэлээд одоо шүмжилтэй хандж иж байгаа. За нөгөө тэгүр за цэцэрлэгийн асуудлыг бол үнэхээр одоо сайн шийдэж өгсөн. Одоо гол нь хэрэгжилт нь ямар баах вэ? Тэгвэл одоо бид нар бол үнэхээр Баянгол дүүрэг дээрээ ч гэсэн эрүүл мэндийн ажилчдад хүүхдүүд цэцэрлэг барья гэдэг. Одоо би бас газрын хөдөлтөд явж байна. Манай одоо шинэ хорооллууд ер нь манай Баянгол дүүрэгт чинь хүмүүс бас сууших дуртай байдаг шүү дээ. Тэгэхээр энэ газруудад одоо хүүхдийн цэцэрлэг, хүүхдүүд харах үйлчлэгээ, өдөр өнжүүлэх гэл энэ бүх асуудлыг шийдэх гэд явж байна.
За яг нь ер нь яг ийм үг үйдэг л да, нэг зүүр үг үйдэг юм. Их зардлаас бяа баг орлогоос ай гэж. Тэгэхээр бид нар бол одоо энэ ингээд за яг зардлуудыг танаад танаад бас нэг сүртэй танагдчих чадсангүй. А гэхдээ миний хамгийн айж байгаа юм бол энэ орлого баг. Одоо бид нар 38 тэр 38 сая нүүрс одоо экспортлна гэж гар одоо орлоготой тусгацсан. Тэр мөнгөө чи ингээ хуваагаад хуваарлцгааш. Гэтэл чи одоо орног 2 сая тоонтой л ингээ байж байна. Тэгэхээр нөгөө орлого нь байхгүй үед тэр өөрөө хамгийн аюултай байдаг. Тэгэхээр энэ орлогоо нэмэгдүүлэхдээр би энэ нэг баахан хэрэгтэйгээр төрийн өмчлөлт компаниудын байшин барилгын зур дуудлагаар зараа зараад явчих байсан бэл гэж шуудханд хэлж байгаа л да. Тэгэхээр нэг одоо энэ хотын хамгийн гоё Аз зэрэглэлийн газар одоо байшин бол офисл нэлээд бас үн өрн штэ. Ийм учраас ийм одоо зөөлүүдэд ихгүй нөө жижиг жижиг юмар бас одоо хөдөлтлөл гэж дорвтойхон ийм өөрчлөлт бол гарсангүй. За ялангуяа энэ том том одоо эрдэнэ дойдлого ийм газруудаас бас нөгөө 10% нээлттэй хувьцаа зарна гэж одоо гаргасан. Тэгэд энийг зарчих юм бол одоо ард иргэд бол энэ хадгаламжтай байгаа мөнгө эрдүүлэх, гар дээр байгаа мөнгө эргэлдүүлэх те энэ өөрөө ингээ өсөөд явдаг энэ хөрөнгийн зах зээлээ бас нэлээд хөшүүрэг болох хэрэгтэй байсан гэж үзэж байгаа. За сая яхаа өнгөрсөн 2-3 хоногт засгийн газрын хэд хэдэн шийдвэр гарчлаа л да. Энэ бол орлого нэмэгдүүлэх, аж ахуйн нэгжүүдийн орлогыг нэмэгдүүлэх гэдэг. Энэ ер нь төр өөрө бүтээн байгуулалт хийдэг, төр өөрө ажлын байр бий болгодог. Энийг бол аж ахуйн нэгжүүд л хийнэ. Тэгэхээр энэ одоо бүгнээмд солонгос улсын иргэдэд визгүй болгож байгаа гэдэг асуудлыг бол гаргасан би бол цагаа олсон зөв шийдвэрлэх гэж үзэж байна. Ер нь одоо энэ Орос холбооны улсаас хасчихсан зөндөөлж уулчих ер нь солонгосоос ч ер нь бид ер нь манай Монгол улсыг ингээ хараад тахт аялж уулчлал их тохиромжтой санагддаг. Яагаад тэгэхээр өөрсдөө сайхан байгальтай Монгол хүмүүс маань бас энэ аялж уулчлалын салбарт бол их олон хүн татагдж орж олон хүн ажлын байртаа болох юм боломж өгдөг байхгүй. Уул уурхаа бол тийм биш шүү дээ. Иргэдэн дургуутдаг байгаль орчин сүйтгэлээ гэдэг дээрэс нь тэр чинь бас нэг их бас тийм ч олон од ажлын байр бас бий болгоод өгдөггүй учраас ер нь хилч уулчлалын салбар бол одоо ялангуяа энэ байгаль экологийн үе яригдж байгаа бол их ирээдүйтэй салбар санагддаг. Ялангуяа монголчуудаа бие аялж уулчлал хөгжүүлээсэй. Яг нь зарим хүмүүс шүүмжиж ийлээ солонгосын үндэ буучаал явтавчин штэ гэх тийм биш л дээ. Тэнт чинь тэр солонгосын одоо зочд буудлал их тэнт чинь монгол ажилчид ихэнх нь ажиллана. Ирчим хөж уурус бүхт одоо зардал нь Монгол улс төлөгдөн татвар нь монголчлогдөн за тэр хүмүүс чинь тэгэл ганцхан буудалд унтаад явахгүй өчлөчнөө гадуур юм одоо үзэн. Тэгэхээр бид нар энэ жуулчдын одоо сонирхлыг татсан жуулчдын тэр мөнгөө зарцуулах тэр сонирхлыг хөдөлгсөн ийм юм ал монголчууд хийх хэрэгтэй байхгүй тэггүй тэгээд нэг дандаа шүмжлээд байгаа. За тэр нислэгүүдийн тоо нэмж байна гэж юм би бол энэ бол өөрөө яг энэ аялал жуулчлалын салбарыг идэвхжүүлэх зүгээр одоо бас зүү зүйтэй шийдвэр олчлал гэж бодож байна. Тэгээ би ч одоо яг нь бас зөвийн зөвөр нь бас ярихыг хичээдэг. Үнэхээр болохгүй зүйлүүд бол байна. Сая засгийн газар ингээд төсвийн тавтгал оруулж ирсэн чинь улсын хурл дээр задраад улсын хурлын гишүүд тойргийн төсвөө хасуулахгүйгээд яг эндээс эхлээл ер нь үнэн үлийн өөрчлөлтийг хийх ёстой юм байна. Одоо л хийхгүй бол болохгүй гэж улсын хурлын гишүүд одоо ч гэсэн ингээд төв талбай дээр дурчанд нарын гишүүд чагсаал зүглэн хийж байна тий. Та тэгэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг яг энэ хавруулганаар хийх шаардлага байна уу? Ер нь үндсэн хуулийлаа яагаад өөрчлөх шаардлагатай гэж үзээд байгаа юм гэдэг. Тэгэхээр энэ үндсэн хуулийн ер нь энэ 16 оны сонгуулиар энэ мажиртаараа Монгол Ардын нам дангаараа олонго сурсан тийм үү? Бас л 65 л. За тэр үед бол иргэд за тэгээд нэг 4-5 жил тэгээд яг олонгоор нэг байдлыг харсан. Сая дахиад ингээ хоёр туудаага ингээд эн чинь өөр нөх хямралт нөхцөл байдлыг бий болгосон байхгүй улс төрийн нөхцөл байдал эдийн засгийн хямралт байдал за тэгээд улсын хурал дээр одоо энийг ингээд хариуцлагагүй ханддаг хит олон короо шийддэг яг ийм хайн энэ байдалт чинь нэг өдөр л бид нар дээр цохилт ирж байгаа эдийн засаг ерөөсөө шууд мөнгөн дээр л цохилтоор орж ирж байна. Тэгэхээр өнөөдөр энэ мөнгөгүй иргэд чинь уртаа байна, мөнгөгүй аж ахуй нэгжүүд чинь хаалгаа барьж байна. Тэгэхээр энэ дээр нөгөө цаашаа ингээд хүмүүс бас 6 жилээс илүү ингээд тэсэд явах жоохон төвчээр нь алдагдчихэ. Тэгэхээр сүүлийн 1 жил бол энэ улс төрийн намууд бол их олон уулзсан. Би бас тэлээд уулзсан норсон. Ерөөсөө энэ үндсэн ер нь энэ холимог системэ ямар ч байсан хий гэдэг энэ асуудал нь нэлээд хүчтэй яригдсан. Ягаад тэгэхээр
нөгөө холимог систем бол нэг гомдод байхгүй. Яг тэгэхээр яг авсан санал өгсөн тоогоороо нөгөө санал нь парламентд судлаад. А одоо бол жишээлхэд нэг 40% санал авсан байхад 80% судал авчаад харж нөө санал гээгдсэн гэж үзэж хүмүүс бас уртаага. Хоёрдугаарт энд олон улсын нөхцөл байдал одоо ингээд өдөр өдрөөр өөрчлөгдөж штэ. Манай хоёр хөршийн байдал, Украины байдал, Америкийнх, Европынх гэх. Тэгэхээр энэ нөхцөл байдал ингээд өдөр цагаар өөрчлөгдөж байгаа учраас бид нар бас хитэрхи ингээд удаад за явах те дараагийн сонгуультлаа да хачсан гэж бас бодож болохгүй. Энд дээрээ Монгол улсын тусгаар тогтнол, Монгол улсын энэ эдийн засгийн хэрэгчлээ, хууны хэрэгчлээ энэ бүх зүйлд чинь хамгийн тохирсон систем холимог болгүй тэр холимогоо хурдан хийлдэг гэж. За дээрэс нь энийг бас ер нь хурдан хийх нэг шалтгаан нь юу гэхээр энэ олон улсын нөхцөл байдлаас гадна энэ ерөнхийлөгч улс төрийн намын хуулийг одоо өргөн барих гэж байгаа. Тий. Тэгэхээр энэ улс төрийн намын хуулийг одоо өргөн бариад энэ ямар ч хэрэг байхгүй. Яг тэгэхээр сонгуулийн тогтолцоогоо шийдээгүй үед сонгуулийн нөгөө хуульч өөрөө одоо иж бүр явахгүй. Бид нар чинь бас сонгуулийн хуулийг нэг гоё хууль гаргая гэдэг шүү дээ. Энийг амар зардал мөнгө ингэдэг зүйлээ бол тэгэхээр энэ санаанд төрсөн хууль гарахгүй байгаад улс төрийн намын хууль чи явахгүй улс төрийн намын санхүүжилттэй хууль чи явахгүй. Тийм учраас энэ нэг улс төрийн намын нөгөө төлөвшлийн асуудал чи ерөөсөө явахгүй байхгүй үзэл баримтлал. Тэгэхээр бид одоо эртхэн энэ асуудлуудаа хийж алдаагүй яаран биш их хэвээр. А тэгэхээр надад нэг гарц байгаа. Одоо өнөөдөр шууд ингээд үндсэн хуулийн өөрчлөлтөө ингээд маргааш нөгөөдөр хий гэхээр бид нар бэлтгэл мош. Тэгэхээр надад ямар гарц байна вэ гэхээр би маргааш энэ Монгол Улсын ерөнхийлөгчөөсөө оюутнд ингээд шаардлага хөрвүүлэх гэдэг одоо яг ингээд бичээ сууж байна. Энэ ямар учиртай юм бэ гэхээр 2016 онд 5 дугаар сард энэ дүгнэлт гарсан. Цэцийн дүгнэлт гарсан байгаа. Тий, үндсэн хуулийн цэцийн 16-ны 5 дугаар дүгнэлт. Энийг Улсын их хурал хүлж аваад 38 дугаар тогтоолоор энийг хүлээгээд авцсан байхгүй юм байна цэцэг. Тэгэхээр одоо улсын хурал биднэрт ирэх мэдлэл нь байна шүү дээ. Үнэхээр энэ холимог тогтолцоо үсээд байгаа юм бол улсын хурал нь тэгвэл хуралдаад энэ миний өргсөн тогтоолыг одоо хилцээд энэ цэцийн дүгнэлтийг хүчинг болгочих. Тэгэх юм бол цэц дахиад одоо нөгөө хэсгүүдээр хилцээд бид нар чинь нэг юм холимог системтэй болоод авна да. Холимог системтэй болоод авахаараа энэ сонгуулийнхаа хуулийг Устрын намынхаа хуулийг за бүгдийг ингэж багцолгоод үндсэн хуулийн бас шинэ нэмэлт өөрчлөлтүүд яригдчихж байгаа тийм үү? Тэд нарыг ингээд алдаа матгүй оруулах хэрэгтэй. Тэгвэл энэ хууль өөрөө цогцоор золно. Тийм учраас би нөгөө яагаад шаардлага хөргөргүүлээд байгаа гэхээр би 4 сард энэ одоо бид нар чинь хууль тогтоол өргөн барихад заавал засгийн газар санал автагдаг. Тэгээд засгийн газарт өгсөн хариу нь ирэхгүй байгаа аахгүй. Тэгэхээр би энэ хариугаа хурдан өгөөч. Надад им холимог системийг чинь хур шийдчих гарц гаргалгаа нь байна штэ гэдээ би ингээд яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр сонгуулийн хувь тогтолцоо хуулийн шаардлагатай гэж үзээд байгаа юм. Давхар нэг 3 асуудал яригдаж байгаа. Давхар дээлийг сэргээх, за улсын хурлын гишүүдийн тоог 99 түүнээс дээш болгох, Монгол улсын ерөнхийлөгчийг парламентаар сонгодог болох асуудал яригдаж байна. Тэгэхээр ер нь эдгээр өөрчлөлтүүд жишээлбэл яг одоо ингээд нийгмийн нөхцөл байдал байгаа ийм үед юрн одоо үндсэн үйлч нийгмийн зөвшөлтөл нийт ард түмний дэмжлэгийг авна гэж харж гинүү гэдэг дээр. За тэгэхээр одоо ерөнхийдөө нэг юм үндсэн 4-5 асуудал яригдчихж байгаа. За тэрний одоо нэгдүгээр нин чухал асуудал бол энэ холимог тогтолцоо байхгүй холимог тогтолцоо. Тэгэхээр өмнөх үндсэн хуулийн өөрчлөлтөөр энийг бол баг батлангаа алдаа тэгэл нэг цөөхөн дүүнээр зөрөөл энийг баталчилж чадаг. Тэгэхээр энэ гол асуудал дээр бол одоо улс төрийн намууд бүгд бол санал нэгдээд байгаа. Дээл эргэдэж гэсэн нэг ойлголт дэмжиж байгаа. Тэгэхээр энэ улс төрийн намууд шийдтэнцэн зөвшөлдсөн саналаа бол одоо нэн тэргуунд бид нар хийх ёстой. За энийг энэ тав тийм дараа дараагийн саналууд байгаа. Эндээр бол яг хүмүүс янз янз зэйл байр суртаа байгаа. Жишээлхэд гишүүдийн тоог нэмье гэсэн ийм санал явж байгаа. За энэ дээр бол зөвхөн яг миний хувь хүний байр суурийг асуух юм бол би бол бас гишүүдийнхээ тоог жоохон нэмэхийг хүсэж байгаа. Ягаад гэхээр өнөөдөр энэ парламент хүчтэй байх ёстой. Парламент альваа нэг зүйлд автагддаггүй байх хэвээр. Аль нэг одоо улс орнуудын нөлөөнд ч гэдэг юм ингээ хит цөх. Одоо ингээ 76 хүнээс 50% нь ирц бүрдлээ гэж бодъё тийм үү 30 хүн. Тэрний олонхоор хэр чинь 20 хүн хүнээр л хууль батлагдаад байна шүү дээ. Тэгэхээр Монгол улс чинь одоо энэ дэлхийн ертөнцийн нэг хэсэг. Маш том одоо дэлхийн энэ том том тоглогчдын донд бид нар өөрсдөө байр суурьтай багс. Энэ үед бол бас парламентын гишүүд нэг гайгүй олон байгаа. Хариуцлагатай байгаад ирвэл энэ хүний тоо бас их чухал.
А тэр яг хуу доторх зардал мөнгө гэдэг хүмүүс ирд. Зардал нь бага байж болно шүү дээ. Тэ одоо энэ зардал шиг зарлын нэмэгдүүлэхгүйгээр байж байна. Тэгээ би хүний тоо нэрэ бага юм уу? Тэгээ 3.3 сая хүндээ хурц ажиллахгүй байгаа. За яг хуу гэхдээ энэ бол нэг тим их бас одоо бүр нэг номерын чухал хул асуудал бол биш. За мэдээж одоо ардын намхан давхар дэлний асуудлаа өөр шийдэх гэдэл одоо нилээд яарад байгаа. А яам нь одоо хоёр яамны сайдаа би хурдан томилооч яа гэж бараг чуулган болгон дэр хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр томилохгүй байгаа хгүй. Тэгэхээр одоо жорлоод байгаа мó хаашаа би тэгээд та нар одоо энэ сайд мэдэд тайч эдийн засгийн юм хүнд бахна нэг гол юм тайч. Тэгэхээр ерөөс тавихгүй байгаа хгүй. Бид энэ дээр ерөөс аюу гайх чинь улс орно бодох хэрэгтэй шүү дээ. Гэхдээ тэр давхар дээлэн батлагчул тэр хүнээ солиол тэр нь юу болдго юм байгаа үз. Ийм байна. За ерөнхийлөгчийг парламентаас сонгодог гэсэн нэг ийм хувилбар явж байгаа. Тэгвэл зүгээр одоо яг энэ парламентаас гэвэл өөрөө явахгүй л дээ. Одоо нэг өргөтгсөн хурлаар гэж бас тийм хувилбар хэрэгжиж байгаа. Үгүй нөгөө аймаг одоо дүүрэг нийслэл ингээ бүгд энийг ингээж давхар одоо тэнд хурлын байгууллагууд биш бүгд одоо шат шатны хурлаараа одоо хилэлцэх нэг ийм бас хувилбарууд яригдчихж байгаа. Тэгвэл яг хоёр хэлгчл одоо дахиад нэг 5-6 жилийн асуудал байгаа учраас энд бол ахтрах яраа тах юм бол байхгүй. Тэгэл ер нь бол одоо өнөөдөр Монгол улсад энэ засаглалын хуваагдмал байдал юунаас үүссэн юм бэ гэхээр яг л энэ ерөнхийлөгч чинь нэлээрхэнтэй парламент ч мэдлэлтэй юм шиг ийм байснаас болсон гэж яг олон одоо бүр яг юм мэрэгжлийн судлаачд бол учраас энэ дээр бас яг бодхол судал. А хамгийн гол юм бол би ямар хувилбарыг хийгээд байгаа гэхээр энэ их хурлаараа энэ цэцгийн дүнлэлтэй хүчнэг болгочихоо. Тэгээд би үл яг тэн дээр эсрэг санал өгсөн байдаг байхгүй сая би бас архив юм яг тэрэн дээр бол бүх энэ дээр би ингээ эсрэг санал өгсөн байт. Тэр үед ч дэмжээгүй одоо ч ингээ би бас энэ бүлтийг нүлэн зөвшөөрөхгүй байна. Тэгэхээр энийга би ачаад бүгдийн багцаар нь ингээ сайн хилэлцээд өөрчлөлтэй хэвээр. Одоо ингээл үнцөлийн нэмэлт шиг шуугаад хийдэг дараа нөгөө улс төрийн намын хууль, сонгуулийн хууль, улс төрийн намын санхүүжилттэй хууль гэдэг бусад эдийн засгийн хувьд ярьж итэл чинь нөгөө бүсчсэн өгшмөгөл ярьж итэл дахиад үндсэн үлд гар өрх юм ийм хариуцлагагүй бас байж болохгүй. Тэгэхээр энэ бүх зүйлийг ингэж зөв гаргалгаагаар гаргах энэ юм бэ? Гаргацсан учраас маргааш шин шаардлага хөрвүүлэх гэдэг байж байгаа. Тэгэхээр үндсэн үлийн нэмэлт өөрчлөлтийг парламентд суудлахгүй суудалтай намууд эрх баригч нам гэдээ ер нь бол явуулахыг дэмжиж байгаа юм байна. Цаг хугацааны хувьд яг одоо мөн үү жишээлбэл дайн за цар тахал гэдэг ер нь үл эдийн засгийн нөхцөл байдал амаргүй байна. Шийдэх шаардлагатай олон асуудал байгаа үед парламент үндсэн хуулийн асуудлыг оруулад ирүүл ингээд бусад хууль тогтоомжууд тийм бусад улс орны асуудлууд алдагдах уу, хойшлох уу гэдэг асуудал байна л да. Уу яг тэгэхээр нэг ийм байгаа юм л да. Бид нар одоо энэ 30 жил ингээд яг зөндөөл одоо өдөрт хэдэн гэдэг хууль ингээд зөндөөл хуулиуд бол баталчихсан тийм. Өнөөдөр яагаад ингэж Монгол улс ингэж яг нэгдсэн Монгол улсын төсөв зарцуулагдаад нэгдсэн Монгол улсын хөгжил за тэр бүсчилсэн хөгжил ингэж олон улсын интеграцчлах та анхаарад ингэ макро эдийн засаг бүс нутгийн ингэ энэ бүх зүйлдээ баг анхаарад явцсан бэ гэхээр нөгөө л сонгуулийн юм одоо буруу тогтолцоогоор нэлээд явцсан байгаа учраас өнөөдөр жишээлхэд би гэхэд тэр нэгдсэн юу одоо яг би эдийн засагч болохоор тэр нэгдсэн энэ төр нэлээд ажилтдаг аа гэх зарим гişүүд бол зөвхөн тойргийн төсөв хараад тийш ингээл зарим одоо ямар ч шаардлагагүй суманд одоо том сургууль барьж ах чинь ийм байгаа. Тэгэхээр нөгөө манай улсын хөгжихгүй байгаа уг урчгийнх нь гол асуудал юу юм бэ гэхээр сонгуулийн тогтолцоо энэ улс төрийн намуудын эмх замбрааггүй байдал. Улс төрийн нам хэрэлцэл замбрааггүй үзэл баримтлалаараа биш ингээд холилдчихсан. Дээс нь холилдонгуудаа улс төрийн намууг ямар ч төлөвшлөгөө ач хүй нэгчч юм шиг компани юм шиг тэгээд нөгөө гişүүдэд туйлттал нь ингээд өчнөөр нь хэдэн зуун хэдэн тэрбум кандид авдаг. Тэгээд сонгуулийн үеэрээ тэрийгээ зах замбраа ингээд зүгээр цацаад энэ чи Монгол улсын мөнгө байхгүй юу? Гэтэлээс унгарт тэр сонгуул ажиллаж байна. Ямар хэмнэлттэй байж энэ тэр сонгуул. Ямар ч тийм их зардал واخгүй. Хүмүүс нэрээ сонгуулаа өгөөл яг холимог системээр энд намаа дугуйлаа энд мажиртаараар хүнээ дугуйлаа дээр нь шүү. Бүхнийтийн санал асуулга ингээд бүгдлээд тэгээд тэр нь өөрөө систем нь яг нэг хөгжлийн чиг баримжаагаа ингээд аваад явчихж байгаа юм. Тэгэхээр үндсэн хуулийг өөрчлөхий гэдэг байгаагийн нөгөө талд энэ 19 онд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр бол маш сайн өөрчлөлт хийж чадсан.
энэ үндсэн хуулинд одоо гар хүрэх шаардлагагүй. За ер нь бол асуудал ингээ үндсэн хуулинд биш ээ. Тогтолцоо болон энэ одоо хуулийг хэрэгжүүлж байгаа эрх баригч нам те энэ улс төрийн энэ асуудал байна л гэдэг юм л да. Та тэгэхээр энэ дээр ямар байрс үүсвэртэй вэ? Үнэхээр ингээд улс төрчд өөрсдийн эрх ашигтны зүйлээд өөрчлөх гээд байгаа мó? Эсвэл энэ хууль бүр ингээ үнэхээр болохгүй байгаа учраас энэ бүх гацаа үүсчихэд байгаа мó? За тэгэхээр мэдээж зөвхөн ганцхан юмнаас болно гэж яах вэ? Бүхэл юм бол өөрөө цогцоллолт. Гэхдээ нөгөө байшингийн суур бүрүү тавигдвал тэр байш өөрөө маш хэврэг болдог. Ийм учраас энэ сүр үндсэн хуулийн зүв байх хэвээр. За саяхан би бас энэ залуучуудын нэлээд том олон улсын байгууллагын судалгаа харсан. Залуучууд бол 90% нчлэг дэмждэг ээ. Ч үгсэн. За 90% нь шударга сонгуулийг л одоо явуулах хэрэгтэй гэж. Тэгэхээр бид нар энэ шударга сонгуулийг явуулах гэх юм бол аль болохоор л бас н холимог систем рүүгээ л тэмүүлэх хэрэгтэй. Дээрэс нь одоо ингээд зөвхөн манай намын асуудлыг ч гэсэн хар ингээд ерөөсөө нэг их захгүй, намын удирдлага байхгүй, тийм ээ. Хуваагдчихсан үзэл баримтлаг ингээд за сая ингээд жижиг мажистраараар явхад ирэн те. Манай намынх өөрсдөө намын дарга шүүмжилж унгаагаагаар ингээд нөгөө нэг завин дээр суухгүй болохоор ингээд данд хов хүнлүү чиглэж нэг дээрэс нь баахан бие даагчид гарч ирж хүнийг онилдог одоо ийм систем гарч байгаа хөө. Жишээлхэд Баянгол дүүрэг дээр яг эс отон туягддаг хүнийг төвшүүлээ тэр хүн бас 900-аад санал авчих жишээтэй. Гэх мэт л. Тэгэхээр нөгөө нэгдсэн завин дээр сууж явжээж бид бас энэ төлөвшдөг хариуцлагатай болдог ийм зүйл байгаа маа. Тэгээ ер нь нэг Монгол хүнд бол аль талдаараа энэ төлөвшөл гэдэг юм байхгүйгээр зүгээр л нөгөө зах замбраагүй. А дээрэс нь та яг зөв асуулт асуул энэ өөр юмд байгаад байгаа юм шүүгээ. Би бол ерөөсөө энэ Монгол өчгөө багийн бас нэг том нөхцөл бол хүний хөгжилтэй гарахгүй байхгүй. Одоо дэлхийн улс оронд бүгдээрээ хүний хөгжлөөр химждэг болсон. Хүний эрүүл байна уу, төлөвшөлттэй байна уу, хариуцлагатай байна уу, өрсөлдөх чадвартай байна уу, боловсролтой байна уу, хэр шударга байна, авилгад татчихэв үү гэдэг ийм зүйлүүдээр химжигдчихэж байгаа үед бол манайх ерөөсөө энэ химжиг хүний хийхгүй байхгүй. Одоо хөгжлийн банкны хуулийг аваад үз. Бас л сайн л зүйл шүү дээ. Яг Монгол улсыг хөгжүүлэх төсөлд өгье гэхэд яаж нөгөө буруу хүмүүс гарч ирээл төлрөөгөө хүмүүжлэг хүмүүс гарч ирээл бужигнуулж байгаа шүү дээ. Жидүү гэхэд бас л ингээд ерөөс тэр Монгол хүний хүмүүжүүлдэг, төлөвшүүлдэг энэ юмда мөнгө зарахгүй байхгүй. Бараг социализмын үеэс ч хүртэл бид ингээд зарим талаараа ухарчихсан. Тэгэхээр өнөөдөр хичнээн сайх хууль байгаад хүн нь өөрөө ийм байх юм бол хөгжихгүй. Тэгэхээр би бол ингээ их хурал дээр юу гүшгүй шүмжөх дандаа байшин байрлал дүм зам ингээд хүндээ нэг хөтөлбөр хэрэгжүүлээ гэхээр хасчдаг байхгүй. Тэгээ би одоо дүүрэг дээр бас нэлээд хэрэгжүүлж байгаа их орон 36 гээд хүүхэд залуучуудыг их хүнч үзэлтэй болох энэ хөтөлбөрийг нэлээд хэрэгжүүлдэг гэсэн одоо бас өргөжлүүлээ явж байна. Одоо бид нар ингээ цэргийн ангиутаа ярьж байна. Хөдөө хүүхдүүдийг майхантаа одоо 2 өдөр гаргаад тэндээ төлөвшдөг гүүж хараадаг тийм үү? Хатууг даг ядчихэл нэг галын онцгой байдлын үед ажилчдаг нэг нэгэндээ тусламж үзүүлчдэг ийм одоо анхан шатны мэдлэг олох энэ зүйл өргөжүүлэх одоо ингээл Орос, Украинууд гэдэг нэг янз бүрийн байлдааны асгархад тэнд бол юу ч зэрэг их оронж үзэл гэдэг юм хамгийн чухал ба бид нар хүүхдээ багаас нь л одоо энэ зүйл байх шүү. Тэгвэл одоо залуучууд яаж юм гэхэд хичнээн гоё хууль байгаад тэр хүүхэд хичнээн гоё сургуульд сураад хичнээн гоё байранд амьдраад хар тамхинд орж ийн архинд орж ийн за ян зүрийн одоо тэр нөгөө юу бэлгийн ян зүрийн дуруу татагдчих гих мэтлэн ийм асуудлууд бол байгаа. Тэгэхээр би одоо эмэгтэй хүнийхээ хувьд энэ Монгол ус хүний хөгжил хүнээ хүмүүжүүлдэг зөв төлөвшөл энээр л мөнгө зарах хэрэгтэй гэдэгтэр бол нэлээд ажиллаж байгаа. Таавал сөрөг хүчний бүлбүлгийн гишүүн. Тэгээд одоо сөрөг хүчний бүлэг бас ийм ойлголцол төрөхгүй байгаа учраас үндсэн сөрөг хүчний ажиллагаа хийхгүй байна. Монголын парламент бараг л сөрөг хүчнгүй яваад ирнэ гэдэг шүүмжлэн. Тэгэхээр хит нэг нам олог парламентд ер нь одоо ямар асуудал байна? Жишээлбэл одоо хуулийг ингээд олог хороо коновдох юм уу те? Ийм асуудлууд бас байна уу? Хамгийн гол асуудал чинь энэ байхгүй. Одоо энэ намууд яагаад энэ үндсэн хуулийг өөрчлөж ийг гэдэг анх. Ерөөсөө энэ нэг намын гол чинь бүр хээс сэтэрчсэн. Бүх юмыг дураараа шийдчихэ. Ковидын хууль ясныг та нар мэдчихэж байгаа тийм үү? Ковид үйлэн ковид нь одоо ингээд цуцлчаад ахтал ковидын хууль нь ингээд хэдхэн юу гэж ойлгох ямар ч хяналт байхгүй ямар ч шалгалт байхгүй. За дээрэс нь төсөв засгийн газар тамаг ирэх мэдлээ өгчд.
Тэгээд хямня хямждаг. Уус ингээд жоохон гороо бүх юмыг эзэлж байна. За тэгэл жоохон юм болол оо чамаг тэгэн шүү. Чи тийм хэрэгсэн шүү гэл ингээл цөөхөн гişүүд юм шиг. Тэгэхээр энэ өөрө буруу байхгүй буруу. Тэгм одоо ардын намын гişүүч гэсэн ер нь ярьдаг штэ. Бид нар анх бол бас ингээл аль болохоор цөөхөн сул байл зүгээр гэж боддог гэсэн үг юм байна. Цөөхөө хитрхийн ингээд дарангуулчаар цөөхн гудамжны ард иргэд илүү хүчтэй цөөх болд юм байна. Парламент ордон дотроо энэ хэд асуудлаа ярьж чадахгүй юм чинь бид нар тэгвэл гудамжиндаа гараад ярий гэдэг ийм байдал руу ордог юм байна гэсэн ийм зүйлүүд бас ярьдаг учраас. Тэгээд зарим үед бол бас энэ хэд олонгочын дотроо хэд хуваагддаг гэх мэтлэн одоо Монгол хүний бол зоолоо их байна. Тэгэхээр энэ асуудлуудыг одоо зүгээр нэг шүмжлээс сууш нэг учхийн тайлаад аль болохоор яаж энэ асуудлыг шийдэх нь зөв үү? Яавал алдаа мадаггүй шийдэх үү гэдэг дээр л одоо ажиллаж байна. За ярилцсан танд баярлалаа. За баярлалаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Энэ удаагийн зочноор Улсын хурлын гишүүн, Улсын хурлын дэд дарга Одон Түй оролцлоо.